Аргалд явсан ичээ дуу хэнд дуулдаг вэ? Аргалд явсан ичээ минь та гэл. Цэргийн дуу илүү юу лээ нэг. Өө, нөгөө нэг хэн. Хэнд дуулдаг лээ, хэлж өгөхгүй бусад оролцогчид. Яг нэ. Монгол ардын жүжигчин. Батцөх. Батцөх. Биш. Ардын жүжигчин бас биш байх тий. Нөгөө хэн блэ? Номин дастын Батцөх нь юу, Завханы Батцөх нь үү? Гавьяат Батцөх нь үү? Гавьяат л гэж бодсон юм биш үү? Нэг. Ардын жүжигчин ёо яана. Эмэгтэй хүн. Тэгвэл 1 2 Эмэгтэй. 3. Мэдэхгүй байна. За, Долгор байсан байна. Ардын жүжигчин Долгор байсан байна. Бачим гэж ямар утгыг илэрхийлдэг вэ? Биш. Бачим. Давчуу. Давчуу. Давчуу ингээд халууцаа тэрнийг хэлж байна. Тийм гал яаж суусан чи бачим байна. Хайртай юу лээ? Хайртай лээ. Хайртай. Биш юу лээ? Би чамд бачим учиртай гэдэг. Нэр нэгтийн юу гэдэг лээ? Заяа нэг. Заяа нэг. Ам нэг. А, ам нэг. Нэр нэгтийн юу нэг? За, тэвч. Хэлж өгөхгүй тэндээс. Гэр нэг. Гэр нэг. За, нэр нэгтийн нэг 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 л юм байгаад байна. Хэлж өгөхгүй. Нэр нэгтийн заавал хэлүүлмээр байна л да нэг сайн. Нэр нэгтийн нэг хүнийг одоо адилхан хоёр нэртэй хүн байлаа. За, та хоёр. Амьдаа. Тэр чи одоо тэндээс нэг хүн дуудлаа. А, чихэг. За. Ямар их дөхүүлүүлж юм бэ? Чакак нэвтрүүлэг.